За мэдээллийн технологийн хөгжил 12 дугаар лекцийн цорьлын асуултуудыг танилцуулъя. 1-р асуулт нь тийм үг төрлийн асуулт байна. 2-р асуулт нь богино хариултаа асуулт байна. 3-р асуулт нь тийм үг төрлийн асуулт байна. 4-р асуулт нь боломж сонголт хийх асуулт байна. 5-р асуулт нь дистралаар нь байрлуулах асуулт байна. Дугаар асуулт нь тааруу төрлийн асуулт байна. Долоор асуулт нь богино хариултаа асуулт байна. 8-р асуулт нь зөв үгийг бодож сонгох асуулт байна. 9-р асуулт нь богино хариултаа асуулт байна. 10-р асуулт нь тийм үг төрлийн асуулт байна. 11-р асуулт нь боломжтой сонголт хийх асуулт байна. 3 боломжтой сонголт хийх юм байна. 12-р асуулт нь боломжтой сонголт хийх төрлийн асуулт байна. 13-р асуулт нь богино хариултаа асуулт байна. 14-р асуулт нь бас богино хариултаа асуулт байна. 15-р асуулт нь тааруулах төрлийн асуулт байна. 16-р асуулт нь богино хариултаа асуулт байна. 17-р асуулт нь зөв үгийг бодож сонгох төрлийн асуулт байна. 18-р асуулт нь богино хариултаа асуулт байна. 19-р асуулт нь зөв үгийг бодож сонгож хариулах асуулт байна. 20-р асуулт нь болохоор богино хариултаа асуулт байна. За ингээд 12-р лекцийн цорьлын асуултуудыг үзэж дууслаа.